Энэ эрүүгийн хэрэг хяна шийдвэрлэх тухай хуулийн дээр дасан сэргийлэх арга хэмжээг авахдаа одоо аж ахуйн нэгжүүдийн дансыг хаагаад байгаа, үйл ажиллагааг хязгаарлаад байгаа. Тэгээд захирлуудын барьж хөржий заавал үйл одоо хэргийн хяна шийдвэрлэх энэ дээр одоо ямарваа нэгэн одоо жишээл өөрчлөлтүүд орохоор төлөвлөгдөж гин энд нэлээ ерөнхийдөө орцсон байгаа учраас энэ залтууд байгаагүй. Тэгэхгүй бол нөгөө яг энийг хэрэгжүүлж байгаа байгууллагууд нь бас яг бизнесийн орчныг сайн мэдэхгүй учраас шууд л одоо жишээл дансыг наачаар босд юм болчдөг юм шиг бас бодоод байгаа. Тэгэхээр энэ дээр бодиттой өөрчлөлт гарахгүй бол одоо энэс болоод компаниуд дампуур хэмжээнд хүрээд байна. Энд чинь бас одоо шүүхцгэлийн асуудлууд гарч ирнэ. Энд дээр бас алтан гэрээ сайжчихсан одоо нэлээ юутай байж байгаа. Ихэнх одоо энэ асуудлууд шүүхийн одоо энэ ил тод бос байдалтай холбоотой байгаа. Шүүхцгэл ил тод бос байдалтай байгаа, хууль хэрэгжилж байгаа асуудлууд нь ойлгомжгүй байгаа нөхцөлд бид нар хөрөнгө оруулалтын орчныг бас зөвхөн одоо хууль тогтоох гүйцэтгэх засгал дангаараа бүрдүүлэх бол бас хялбар биш ээ. За тийм маш товчхон нэмэлт тайлбар хийчихэ. Ерөнхий сайдаас бол үүрэг өгсөн энэ хувийн хөвшил хүний эрхийг хангах чиглэлээр тодорхой ахлах мод хий судалгаа гарга гэд. Тэгэд ер нь бол өнөөдөр ингээд журмаар зохицуулж байгаа болон хуулиудаар зохицуулж байгаа олон зүйлүүд байгаа. Тэр чинь журам их байна гэд өчигдөр чуулганы нээлттэй үеэр амар өсгөлэн даргын үгэнд гарсан. За бид нар энэ дээр бол тодорхой ажлууд хийж байгаа. Ингээд албан тушаалтнаас хамааралтай журмаар зохицуулдаг харилцаа их байгаад ирэхээр энэ албан тушаалтны үзэгний үзүүр эрх мэдэлтэй холбоотой аж ахуй нэгж байгууллагуудад хүндрэл учраад байна. Зөндөө олон байдлаар ирэх нь хэн нэгэн эрх мэдэлтний үзэгний үзүүрээр шийдэгдэж байгаа юм зүйлүүд байна. Нөгөө талаар аж ахуй нэгж байгууллагуудын дансыг хаалаа гэдэг асуудал хувийн хөшлийн зүгээс маш их тавьж байгаа. За тэгээ яг хаана хичнээн аж ахуй нэгжийн ямар хэмжээтэй дансыг хаагаад энэ талаар статистик нэг мэдээлэл ирүүлээчээ гэдэг ингээд яг хүсэлтэй аж ахуй нэгжүүд хэлэхээр ийм статистик мэдээлэл сайн ирүүлэхгүй байгаа. Тэгээ бид бас судалгаа хийж үйлдвэрийн танхимтай нэг ялангуяа хөрөнгө оруулалт болоод бизнес эрх зүйн орчны чиглэлээр хамтарч ажиллах өргөн хүсэлтэй байна. Өнөөдөр хууль зүйн яам дээр боловсруулалтын шатндаа явж байгаа хувийн эрх зүйтэй холбоотой 10 гаруй хуулийн төсөл байна. Нэлээд эртнээс хийсэн. Энэ болгон дээр бизнесийн төлөөлөл оролцоод өөрсдөг ашиг тусгуулад явж болно. За тэгээд дансаах асуудал бол эрүүгээр хяна шийдвэрлэх ажиллагааны явцад хаагдж байгаа нэг асуудал байна. Иргэний процесс буюу иргэд аж ахуй нэгж хоорондын аж ахуй нэгжийн маргааны төвшин хаагдж байгаа байдал байна. За дахиад татварын байгууллагатай холбоотой юм хаагдж байгаа асуудал байна. Тэгэхээр хаана ямар асуудал байна? Хаана төрийн хөрөнгө оролцоо их байна? Хаан энэ аж ахуй нэгжүүд ирэх шиг зөрчигдөд ийн гэдэг бид нар харах цаг болцоо. За гадаадын хөрөнгө оруулагчтай холбоотой маш олон тийм муу түүхүүд байна. Монгол улсын шүүхээр шийдвэрлэдэг. За ирэх ашгийн ирэх шиг хангуулыг шүүгийн шийдвэр гаргахаар гарсан шүүгийн шийдвэр нь биелэгддэггүйгээд өнөөдөр хууль зүйн дотоод хэргийн сайдын нэр дээр ирсэн маш олон гадаадын хөрөнгө оруулагчтай холбоотой гомдол байна. Тэгэхээр бид нар энэ эдийн засгийн хөгжүүлэлт хөрөнгө оруулалтад татна гэдэг бол зөвхөн эдийн засгийн бөгөөд энэ санхүүгийн салбарынхны хийх ажил биш юм. Гарцаагүй нь хууль эрх зүйн шинтгэл, тэр дундаа одоо ярьж байгаа авилга, хүний эрхтэй холбоотой өөрчлөлтүүд хийж, өөнд нь хувийн хөвшил өөрсдөгийн саналыг тусгаж, манлайлах үүрэгтэй оролцож чийж, тал талдаа анхаарч чийж шийдэх хэрэгтэй асуудал гэдгийг ойлгож байгаа. Тийм ч учраас энэ хөтөлбөрийн 4.1-3-т энэ иргэний нэгэн байгууллага мэрэгжлийн холбоотой зөвсөлчид саналын авах байдлаар асуудлаа шийдвэрлэнэ гэсэн байгаа. Бид цаашдаа хувийн эрх зүйн хууль тогтоомж, за аж ахуй нэгж байгууллагуудтай холбоотой бусад хууль тогтоомжийг боловсруулахдаа энэ мэрэгжлийн холбоод за энэ мэрэгжлийн байгууллагуудынхаа саналыг тусгаж ажиллана. За ер нь бол ингэ төвшин гишүүний хэлж байгаа саналыг бол бид нар ажил хэрэг болгоно. Тэр шүүгэн шийдвэргүйгээр дан саадаг байдаг юмыг бид нар бүр тассан зогсоох хэрэгтэй. А дээр нь бол өр төлбөртэй хүн гадагшаа дутгшаа явж болдгоо ч гэсэн болиулах хэрэгтэй. Дампуурлын хуулийг их тодорхой болгох хэрэгтэй. Хүн бизнес хийгээд ажил хийгээд алдаа гаргасныхаа төлөө насаараа шийтгүүлдэг юм байж болохгүй шүү дээ. Энийг бол яг хэдүүлээ ойрын үед шийдэд явах учиртай. Гадаадын хөрөнгө оруулалттай аж ахуй нэгжүүдээс ирсэн гомдлынхын тоо 82 байгаа юм байлээ. Бид нар дээр. Тэгэд ингээд шийдэгдсэн нь болохоор 18, хүлээгдэж байгаа гомдол нь 64 байгаа. Тэгэхээр гомдол байгаа байхгүй. Тэгээ бид нар бол энийг мдэггүй юм шиг, хараагүй юм шиг явж ирээсө болохгүй. Аюу ил тод нээлттэй яриад хөрөнгө оруулагчдийн асуудлыг тодорхой шийдэж чаддаг улс орон болох ёстой гэсэн ийм зорилттой байгаа.
Түрүн Алтан гэрэл хөл зүйн сайд дээр болохоор бас юу тоо асууж ийн угаасаа нээлт одоо шил Монплмет гэж компани асуудал бол ингээд сошиал дээр ил ингээд байж лэн. Тэгэхээр яг уу заавал тоо асууна гэхээсээ илүү чи өөрөө нийтлэг үе байгаа учраас гандамур сайд бас түрүн нэлээд дэлгэрүүлж тодорхой хариуллаа. Тэгэхээр энэ бизнесийн маргаан энэ хэрэг шийдэхтэй холбоотой процесс дээр нөгөө энэ өөрөө нөгөө төвөгтэй харилцаанд ордог бэлтгэн нийлүүлэгч харилцагч одоо нэг хувьцаа эзэмшигч биш олон хувьцаа эзэмшигч нар байна. Одоо эдийн засгийн харилцаанд орж байгаануудын зогсоочхоор үйл ажиллагаа явуулах боломжгүй болчиход байна л да. Ялангуяа ийм хурдан өөрчлөгдөж байгаа үед бол тэгэхээр энийг заавал нэг олон тоо гэхгүй яг энэ зарчмын асуудал байгаа учраас энэ дээр бас анхаарал тавих чад баяртай наа.